Ээж Дамбочиртон төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Зэн, Нямчав, Мөнгөн цэцэг, Мөнх соёл, Ням гэрэл нараас нь гэсэн хүндэтгэл илгээснийг дэлбэрэлт Цөөнбурхан ээжид нь зориулан уламжлахаар ичээр залгаж байгаа. Байна уу? Байн сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу та? За, сайн байна, сайхан хаваржиж байна уу? Сайхан Дамбочир эгч мөн үү? Мөн байна уу? За, танд өнөөдрийн дөнгөж орчлонгийн жаргал дүүрэн өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй эрхэм баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Оо, хотоос би нэг юм болов. За, үгүй байна. Элсэн говийн ширхийн тоогоор ичидэн бид дэндүү хайртай. Эвэлсэн сүг тань залгисан болохоор ижий минь та бурганаас жилв. Халуун хэвлийд тань эмэлсэн юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүвээгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан ичидэл бид очино. Өдий том болж хол байхад өхөөрдөж ирээл үнсдэг юм. Өөрийн эрхгүй сэтгэл тань ялгарч өвөр дээр тань эрхэлмээр болдог шүү. Эрхэм сайхан жаргал бүхнийг ичий минь тандаа л хүсье. Эвэл нарны шүн шиг ичидэн энгүй их дэндүү хайртай ээж төрсөн өдрийн баярын мэнд төргий. Урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэндээ сургаалан хайрлаарай. Хайртай шүү танд. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл зээ ням жав мөнгөн цэцэг мөнх соёл ням гэрэл нараас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд бүгдэнд нь хайртай шүү. Тэгэлгүй яах вэ? Бүгдэнд нь хайртай шүү. За, тэгээд энэ л торгон мөч маань бол дурсамж болоод бичлэг болон хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр хайртай үр хүүхдүүдэд зориулж хэлэх сэтгэлийн сайхан үгсийг энэ мөчид сонсъё. За, манай би найман хүүхэдтэй, миний найман хүүхэд ажил төрөл хийгээд эрэл сарал сайхан амьдарч байгаа. Ач зээ болон эр хүүхдүүдээ нэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхэлдээрээ ёо. Бүгдэнд нь хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл бүхэнд эгч дүүрэн биелгээ. Тэгээд элбэрлэсэн бурхан ижийдээ нэгэн сайхан дуун цацлыг үрсээс нь хүндэтгэн ижид минь зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн байж сонсоорой. За, баярлалаа. За, тэгээд дэвэл нарны цацраг ижидэн энгүй ихээр дэндүү ихээр хайртай ижий минь эрүүлэг сарвал төвшин ингэчин жаргаж мөнхчин бадарч урт насалж удаан жаргаж уужим сайхан хорвоодоо уртын дуу шигээ та минь дэлгэр наслаарай. Таны минь санасан бүхэн сав дүүрэн бялхан биелэж бодсон бүхэн богц дүүрэн бялхан биелэж байхын дэлгэр сайхан ерөөлийг ижий шүтээндэн өргөн эрхэмдэн ерөөн хүсье. Эвэлт нарны цацраг луга адил ижий тэнгэр минь та бидэндээ заяасан наран юм шүү. Ижий бурхан таньдан өрс чинь дэндүү их хязгааргүй их хайртай шүү ээж гэдэг. Ээж гэдэг үгний цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг. Энэ хорвоогийн бүхий л ижийн тухай дуу шүлгэнүүд зөвхөн танд минь зориулагдсан юм шиг. Үрээг их сэтгэл тань энэ орчлон орвонгоор нэргүүлж чадах эд шид шүү ээж. Миний ээж мөнгөн сарнайн дэлбэ. Миний ээж мөнх тэнгэрийн хадан Элбэг хайр ээжээ гэдэг нэр тань энэ орчлонгоос авсан хамгийн том алдраа. Ээжээ гэж дуудах болгондоо баярладаг. Ижил хэдэн үрстэн урт насалж хайрлаарай. Хайртай шүү тандаа. Бүүэн дууныхаа зойлон аялгуунд бүтэн нойртой хонож үзээгүй. Бүлээн суугаан амлуулж өсгөсөн буурлахан ээжийдээ бид хайртай, хязгааргүй хайртай. Зүүнний сэвэгчээр багтах он жилүүдийн уртад зүгээр л дэргэд минь байж хайрл шүүдэр шиг нэвчэхэд минь ухаанаар чиглүүлж амьдралын замд бүдрэхээ саварсан ажтай буянтай ээжийдээ аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхныг өрөөе. Хайртай шүү та минь урт насалж удаан жаргаж урт удаан уртын дуу шиг дэлгэрэн мандаж яваарай. Хайртай даа өрсчин. Ээжийн тухай шүлэг уншиж үзсэн болохоос ээжийдээ бид хайртай гэж хэлж үзсэн билүү дээ. Эрдэнээр чимэд мөнхөрдөггүй хорвоод эрхэлж үрсдээ нялгараарай ээжээ. Сэтгэлээс нь урсах бүлээн сүү хайр болж бидэн лүү урсахад хорвоогийн бараан сүүдэр хоромхон зуур үрсээс тань өргөдөг шүү ээжээ. За тэгээд амьдралд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг тандаа болон таныхаа гэр бүл үе удамд хүсье. Дурсамж дүүрэн та минь сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт. За гялалаа тандаа. Гялалаа. Сэтгэлийн сайхан цацлыг өргөн мялаасан үрсийнх нь буян зээ өнө мөнхөд өөдөө дээшээ байх болтугай.